Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчтэй. UBS Deluxe Exclusive Production-ийн хамтын бүтээл өвлийн инээмсэгэл 2014 баярын тусгай дугаар маань City News мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Ингээд баярын энэ өдрүүдэд улс оронд болсон онцлох нийтэд сурвалжлагыг багцлан хүргэе. Хүн хөдөлмөр эрхлэгчдийн жагсаалтыг улсын хэмжээнд гаргажээ. Уур хаачин эмч нисгэгч нар энэ жагсаалтанд багтсан ч тэднээс хүн хөдөлмөрийг цэцэрлэгийн багш нар эрхэлдэг гэсэн судалгааны дүн гарсан байна. Энэ мэргэжлийн хүндрүүлэх нөхцөл нь чухам юу болохыг дараах мэдээллээс хүлээн авна. Сэтүнэс мэдээллийн хөтөлбөр яг одоо сод оюун хүүхдийн цэцэрлэгтээр хүрэлцэн ирсэн байна. Бяцхан хүүхдүүд маань шинэ жилийнхээ барийг хэрхэн тэмдэглэж байгаа бүгдээрээ орж сонирхцгаая. За бүгдээрээ алга ташаа хүүхдээ авцгаа шүү. Хүүхдүүд одоо орж ирж байна. Ингээд манай бяцхан хүүхдүүдийн бэлдсэн хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Хамгийн түрүүнд манай баг ангийн бүлгийн Анирлан маань та бүхэндээ ор сардын шүлэг уншиж сонирхуулна. Анирлан хүүхдээ авцгаа. Хамтдаа ши. Анирлан баг. А? Тэ бат мөхшө. За, тайван байгаарай. За, Анирлан яваарай. За, Анирлан юу гэдэг вүлээ? За, багштайгаа ойлгий. Сануулаад өгч. А, манай Анирлан уншлаа. Наша Таня громко плачет. Вот, у ямар мом. Ой, мне мам, лично мне. Я же не плачу. А мне Батушка, юу гэж үлдэг үлээ? Хэрэгтэй. Яла. Та би өөрөө. Цатик. Хүмүүс намайг батмаа гэдэг, хүүхдүүд харин намайг манга гэдэг. Тэднэр намайг зовоод, би тэднийг хашраад, онд батмаа, онд манга. За болсон. За баяр үргээ эцэг эхчүүдээ. Бид нар энэ жилийнхаа шинэ жилийн баяр зориулсан бэлгээм хүүхдийн өсөлтөнд зориулсан нэмэлт хичээл болох Синабек гэж энэ Японы ийм сайхан найруулж уудаг ийм сэрэв бүгж байгаа шүү. За бүгдээр өгнө шүү. За тэгээд бас энэ бэлэг байгаа. За маа энийг өгье. Цэцэрлэгийн багш нар маань ямар их ажилттай ажилтгий та бүхэн сайн харсан байх. 30 минутын дараа сод оюу цэцэрлэгийн ахлаг бүлгийн шинэ жил эхлэх гэж байна. Энэ хооронд хоёр багш маань унтаж амартгаач. Давай! Амьдрал санаанд оромгүй явдлуудаар дүүрэн гэдгийг нотлох нэгэн мэдээг одоо хүргэе. Индүүгийн шатаас нь дулмаа эмээ хөршийнхөөс индүү сургалж орсноор эмлэгт хүргэгдсэн байна. Энэ тухай мэдээллийг оюунаа хүргэнэ. Сэтэн нэмс хөтөлбөр маань 3 гал имлэг дээрээс үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр уг имлэг дээр 12 дугаар хорооны иргэн дулмаагаа биеийн байдал муу, шокийн байдалтай ирсэн байгаа. Ингээд өөрөөс нь юу болсон талаар асууж тодруулъя. За, сайн байна уу дулмаагаа? Танаас ярилцлага авч болох уу? Юу вэ? Юу зургт вэ? Би танарт нүүр хамаа царайгаа танигдуулмааргүй байна заа юу. Арай тэндэг хүний эрх нь алдчих байгаа юм биш үү аа? Надад ч бас нэг ичих болчихгаа гэж байдаг юм. Тэгэж баяр ёслолын үеэр хүнд нүүр амаа танигдуулмаргүй. Би өмгөөлөгчийн эрхээс дан юуж ярихгүй та нарт. За уучлаарай. Тэгэхээр үйл явдал болж байгаа үед та хамт байсан юм биш үү? Юу болсон талаар одоо бидэнд ярьж өгөөч. Тийм ээ бүх юм надаас болсон юм аа. Би гэдэг нэг балан юм одоо их нэртэй нэг сюрприз барьчих санаатай нэг юм болсон юм л да. Эмэн бахгүй бас дахиад гиндүгээ шатаачлаа. Энэ тогныг Тэмдэг хүм боогод өвчих. Яаж угаа хөхтвэ? Яаж угаа бэ? Яаж угаа бэ? Яхад энэ хорлож байгаа. Одоо яаж үгүй. Эмлэг дуудхуу, цагдаа дуудхуу, цагдаа. Тэ би одоо дуудах.
Одоо яах вэ өмнө? Нэгэн тийм өнгөрсөн хорвоо одоо. Одоо хийнтэ. Тус бол идэв одоо яах вэ? Миг уучлаарай одоо яах вэ? Одоо би зүг рүү аваалах гээс өөр аргагүй. Өлөдөө. Чал. Чичгсэж чи юм маа онда. Онда. Ата яг бай хочлаа гэдэг. Чи чиг сат чиг юу? Аунда. Ата яг нэг юм бослоо шааш одоо. Ата яг тэм. Яан таа юу гэдэг. Тэ тэтгэн булаа та. Би одоо яа их үтэ. Яан хүү яан хүү яан. Яан хүү тэ. Ата тэгээд. Ата хайж хийсэн юм шиг бохоо. Тата юм ди. Тата. Ачи кивэл дуустлийч. Ихний сах үгий. Имийн үнэн төтөрч чадахгүй. Хойш долонгой. Одоо болооч штэ. Та одоо. Ээ чөрийн богд. Долонгой. Ей хай. Эрхэм үзэгчдээ тоглоом тоотон дээр гэдэг үг байдаг. Тэгэхээр та бүхэн баярын энэ өдрүүдэд би бинээрээ тоглохдоо анхаарал болгоомжтой байхыг манай энэ мэдээлэл сануулж байгаамаа. Ингээд гурван гал имлгээс чимдээ оюунаар мэдээллээ. Хөдөлмөрийн төв биржээс авсан мэдээлэлээр хөтөлбөр үргэлжилж байна. Ажил идэвхтэй хайгчдын тоо нэмэгдэж байгаа гэдэг таатай мэдээ байгаа боловч ажил олгогчид тэдэнд дааж давшгүй өндөр шаардлага тулгаж байгаа юм. Худалдаж чихийн тулд хуулийн сургалт төгссөн байх ёстой гэв. Үйлчлэгч байхын тулд өндөр тэгээд царайлаг байх ёстой гэж юу? Ажил идэвхтэй хайж байгаа залуучуудын дунд ажил хайх нь ажилгүй байхаасаа хэцүү гэсэн нэгэн хэл зүг гарсан байна. Чухам яагаад ийм хэл зүг гарах босон талаар манай сурвалжлах хэсэг тодруулсан юм аа. Тэгэхээр өсгөрчүүдээ бидний өгсөн царийн дагуу хүрэлцэн ирсэн явдал баярлалаа. Тэгээд ажил авахын тулд бас бяцхан ярилцлага хийх ёстой. За, ярилцлага эхлэе. Аль сургууль төгсцгөөс юм бэ? А би хүмүүнлэгийн ухааны их сургуулийн олон улсын харилцаад дундаас нь хаяцсан. Ах гэхдээ та санаа зовлтгүй. Би цаашаа үргэлжлээд сурах бодолтой байгаа. Зүгээрээ зүгээрээ. Миний хувьд Монгол улсын их сургуулийг олон улсын харилцааны мэрэгчлэр төгссөн, Шанхайд мэрэгжил дэвшлүүлсэн Англи, Орос, Герман хэлтэй. Үй. Би танаас 2-3 сургууль төгссөн үү гэж асуугаагүй шүү дээ. Аха. Энэ төгссөн сургуулиудаар арай хэлжлээ. Уучлаарай, энэ миний алдаа байж дээ тий. Дараагийн асуулт. Монгол орны нутаг дэвсгэрийн хэмжээ. Оо, би хариулчихо. Манай Монгол орн үнэхээр гайхалтай, үзэсгэлэнтэй, байгальтай. Тэгээ манай Монгол орны газар нутгийн хэмжээ маш өргөн. Тэр ч утгаараа дэлгэсэн тэрлэг шиг нутгийнхаа гээд гоё дуу хөртэл байдаг. Нэр тийм биш үү? Би энэ талаар сайн мэдэх юм байна. Монгол орны газар нутгийн нийт хэмжээ бол 1,560,600 км квадрат гэдэг байхгүй юу? Далайн түвшнээс дээш 1,850 м өргөгдсөн байх юм байлээ. Нийтдээ газар нутгийнхаа хэмжээгээр дэлхийн 19-р байранд ордог юм байлээ. Хөөе. Та яагаад ингэж би танаас нэг тоо баримт шаардаагүй шүү дээ? Их өөрө өнгөрөх хүн юм ба тээ. Хийх тоо баримт ярьсан. Яна уучлаарай. Нэг өндөр төвшнөөс дээш мэш хэмжээ асуугүй шүү дээ би. Дараагийн асуулт. Дэлхий дээр олон төрлийн хөгтөн амьтад байдаг. Тэдний дундаас цорын ганц мистик хөгтөн амьт нь тэр юу вэ? А би хариулчихо. Тэгэж хүн төрлөختний чинь бас хөгтөн амьтны нэг төрөл шүү дээ тий. А тэгэд би хөгтөн кино үзэх айгуу дуртай. Тэгэд би бодохдоо дан боён болов гэж бодлоо. Харин буруу. Энэ их буруу хариул. Энэ талаар би юу орно гэдэг шүү. National Geographic сэтгүүлийн 13 дугаар нүүрэн дээр энэ талаар та ямар төрмгийн хүн бэ? Яагаад ингэж өнгөрөөд байгаа та? Хит зүв шүү дээ. Дамбо.
цөрхөн хаан ямар хөхтөн амтны мистерийг харсан зүвс тампон эсдэг штэ. Гайхалтай. Дараагийн асуулт. Хобби юу вэ? Тийх хариулчихо. Миний хобби бол чимээг орчинд сонгодох хөгжим тавиа. Ном унших дуртай да. Би найз нөхдтэйгээ чөлөөт цагаараа караоке дуулах дуртай. А бас найзуудтайгаа амд явах дуртай. Үй ямар хөөрх юм бэ? Ямар амд? Эний чи яри тийм үү? Тэгэхээр та хоёрт тэнгэр газар шиг ялгаатай нэг зүйл байна л да. Яагаад та дандаа ингэж амиа болсон? Хэрвээ та манай хамт олонд орж ирэх юм бол ганцаараа нам унсан, ганцаараа хөгжим сонссон, ганцаараа буруу хараа шантар тоглосон ийм л орчныг үүсгэх гээд дээ. Энэ бол хамт олон. Тийм учраас би тантай эргэж холбогдъё тийх үү? Аха, та залгын хэлэж нь яг хэдийн залгах хүлээ, хэдийн хэдэн цаг залгах хүлээ, би таны хүлээгээд байж. Та яагаад намайг ингэж унах гээд байгаа юм? Тэр нэг барьцаалсан, тийм шантажилсан. Би тань руу хизээч ярьж магадгүй шүү. Яна, уучлаарай, танд хэрвээ хэцүү байвал би өөрөө залгах. Үгүй, би хүнд утсны дугаараа өгдөгөө. Оо, яна, уучлаарай. Би тань руу ямар ч байсан залгая. За. За юу? Та заавал залгаарай. Би залгая. Би хүлээнэ. Баяртай. Ямар ан хийжсэн. Аа, тэгэл найзуудтайгаа машин дотроо туулаа, хулган, зурам гэж бас байна байна. Чиний хийжсэн ангуудын талаар нарийн сайн судламаар юм байна. Баярын өдрүүдэд тулгай дэрмийн хэрэг эрс багсаж 95% буурсан тухай баяртай мэдээг дуулахад таатай байна. Гэхдээ сурсан цаг сураар боож болдгүй гэдэг шиг зүйл хаяа нэг болдог гин. Энэ тухай мэдээллийг та бүхэндээ хүргэе. Монгол улсад жижиг дунд бизнес эрхлэгчид маш олон байдаг. Эсхий урлал, гар урлал, төсний 8, гар дээрээс 8 гэх мэт. Тэгвэл би та бүхэндээ жижигэр хултай эрхэлдэг нэгэн бизнесмен хэрхэн ажиллаж байгааг нууц камераар авсан бичлэгийг хүргэе. Яасаар ирд юм бэ? Үлзүүр алуужээ гэж чинь. Хэшээ. Ла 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 ла. Хурлаач, хурлаач. Үлзүүр эхэлсэн шүү дээ. Яа юм? Өнөөдөр юм байхгүй л юм хараад зогсдээ. Йоо. Чаан гой. За юу байна нэ? За юу байна? Ажилласан. Ахад үзэх гэж байгаа юм уу? Биш, ээ, жажуулах гэнэ үү? Яваа тэр дэлгүүр мэлгүүрээс авах. Ээ, халах залхуурээд шүү дээ. За юу гэж? 500. Наа. Хаан байна. За гэнэ царэнэ. Аа, тийм дөх. Тэгэл содот юм шиг. Эндээс авсан гэж хэлвээ. За юу гэж дээ. Баярлаа. Ээ, я чима сайн уу? За. Чимаа. Аа. Яаж? Чи тамхи удаад өччихөж. Байхгүй байхгүй. За, мөнгөөр нь авъя. Би шиг тамхи өччихөж шүү. За. Мэдээж л дундаас нь авцсан л тамхи болд нь шүү. Зүгээрээ. Чи ямар тамхи татлаа? Майл цэвэн байвал зүгээр л байна. Аз шин та. Эй, баярлаа их чи. За, баяртай их чи. Хей, what's up? За, юу вэ их чи? Юмгу юу вэ? Тан сам бэно. Самар яг их чи. Үсээ янцлт юм уу гээс. Эри би самтай явж байгаа чи. Сам байно, хаан байно, хил өгөөч. Оо, гоё шүү чи. Хит үү? 500, 500. Оо, таалагд чи. Майна. За, баярлаа чи. Угаараа надга. Баярлаа. Эй, сэний жилет өө. Ваач, сэний жилет тагаад дуудаад байна. Наа, ундаа. Тань сэний чи мо. За. Дахай натахач. Биш ана цэнэглэж байна уу? Эртөө чиний цэнэглэж чава явсан яа. Хайчлаа, хайчлаа, хайчлаа. Цэнэг дуусгаад. Цэнэглэж үзгээ 100,000 төгрөг шүү. 10 үе. Тэхгүй яах вэ?
бодож юм хямралд орчоод үнтэй болчоод ээ. Ма. Чонд бүр ганга юм өглөө штэ. Аа энэ ч яриж та ойр гэдэг нүгөө. Адмиг бод тэгээд 10 5 6 6 гэж хэн. Гүй гүтгүүл боллоо. Ээ за би 4000 тэгж гооч наа чар гайгүй зинэлж штэ. Өгөөрө мэдөөч. Тэгнэ. Алга болчваач. Тэгнэ шүлээ та. Аа. Ама хангиж яваа залуусаа. Үзэгчтэй манай мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Шинэ оны босгон дээр VIP зэрэглэлийн онгонгой барай заслын төв үүд хаалга нээжээ. Энэ төвийн ажилтнууд нь Таиландд мэргэжсэн бөгөөд сурсан мэдсэн бүхнээ хүссэн хүн болгонд харамгүй зориулах гинэ. Минт хөргий Хаан банк. City News мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо би та бүхнийгэн барин чиг, базан чиг, нухан чиг, нудран чиг урайтай. Онгонгой төвийн хамт олонтой үзэгч та бүхнийгээ уулзуулъя. За сайн байна уу онгонгой? Сайн байна. Сайн байна уу? Барайцлаа хийгээл байна уу? Яг одоо ямар барайцлаа хийж байна та? Энэ одоо манайх нэг явахдаа 10 хоногийн курс имчилгээнд явдаг юм л да. Курс дасаад явдаг юм. Энэ хүм одоо ер нь хүм манай орчин хүмүүс ч одоо суудлын өвчин тусчээд байна. Хөдөлгөөн дутагдаад байгаа байхгүй юу? Чилэл хүний нуруунд бол 31 хос мэдрэлийн сууц байдаг байхгүй юу? Тий, тий. А энэ хүний нуруу дааснаас бол байнга сууж идэг. Одоо таануудын ойлголтоор бол а мэрэгчлийн биднэрт бол хүн диск нь сэтэрсэн байдаг байхгүй юу? Диск ээ. Би диск нь CD юу? Ямар CD? Хүний нуруу CD байд юм уу? Юу вэ? Таануудын тэр сонсдог CD биш, диск одоо нуруу сууцсан байхгүй юу? Эний чинь сулж өхөнд бол энэ бочингийн сулж өхөнд бол энэ 31 мэдрэлийн соцнуудын хос соцнуудын бүгдийн сулч эргчлэг нь олж өгсдөг байхгүй. Аа зөв зөв. Хүн биш. Ойлгож байна. Энэ хүний суц судгын эргчлөө арчдаг хүсдэг байхгүй. Ойлгож байна. Аа зөв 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 зөв. Ойлгосон. Аа зарим энэ шинэ барай засл хийж байгаа энэ хүмүүс бас жоохон мэдлэхгүйгээс болоодч тэр юм уу жоохон хүний үйлчлэл шиг хийгүүд л оруулт юм л да. Одоо энэ дас шүү дээ. Энэ дас хийх юм бол хүн дий бас. Энэ хүн дий. Аа зөв зөв. Зарим хүмүүс энэ наачдаг байхгүй. Аа. Аа зөв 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 өөрт мэдрэмж төрүүлэх гээд тийм байх тийм байх. За тэгээд энэ хүний энэ хонгоос чөлөөл. Хонгоос чөлөөл. Чөлөөл тийм. Чөлөөл дээрээ. Энэ хэсэг дээр энэ хэсэг хараа яг энэ шиг хараа. Аа за. Энэ хэсэг дээр тийм мэдрэлийн суцдаг байхгүй. Энийг сулж өгч тэр 31 хос суц чи өөрөө сул чөлөөл өгчих хэвээр байна. Өгчих. Аа зөв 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 зөв. Хонгоос сул. Хүний хонгоны яг энэ хэсэгтэр мэдрэлийн суц гэдэг үгхгүй. Энийг сайхан сул чөлөөж өгжөж, сул чөлөөж өгжөж энэ 31 хос энэ суц чи өөрөө чөлөөтэй болж өгдөг байхгүй. Тэгжээч хүний бие сайхан ийм чөлөөтэй эрхшил. Эрхшилөө гэдэг нь суцснаас эхэлдэг байхгүй. Ойлгож байна уу? Аа зөв зөв зөв. Хараа энэ сонцгоо. Энэ үе. Энэ болох уу? За ихчээ энэ барай танд ер нь хэр санагдаж байна? Ямар мэдрэмж төрүүлж байна? Үнэн кайфтэй. Эн тасгалда юу дуртай юу? Дуртай байлгүй яах вэ? Өмнө сараа явна гэж гуугаад байгаа. Энэ барай тасгалд явна гэж гуугаад байгаа. Болохгүй курс имчилгээ нь ерөөс 10 хоног хэтрүүл болдгоо байхгүй ерөөсөө тий. За одоо ямар барай руу орох вэ та? Хүний бас бүх бие сул одоо чангас дээр шар хэвчэ. Нөгөө нэг тасгал. Нөгөө тэг тасгал. Нөгөө чиний дуртай тасгал тий. Маш тий. Энэ тасгалд энэ дуртай. Та бас энэ тасгалда дуртай юу? Гойдхгүй та нар харж хоёр цаг хийлээ. Нэг хүн дээр 45 минут хийдэг байхгүй юу? Энэ дасгалыгаар дандаа 45 минут хийлгэж гоогод байдаг байхгүй юу? Болдгүй. Болдгүй. Энэ хараа. Энэ өвдөгний энэ чинь бас нэг шүмүүсэд энийг сулж өгч дээ хараа. Энэ бүхний хөвлөлд явдггүй байсан. Одоо ингэ хараа. Ингэ суллаад. Оо за. Нисмээр юм биш үү? Орч ирээд нөгөө чи хийгээд унтчих байхгүй юу? Ааха. Оо. Яач? Түшөө өндөр инээс ингэ явандаа энэний хөлчиг бүрэн дэс хагас хоёр тийш тэнийж өгдөг юм. Бүр сайн тэнийж өгнө. Юу? Бүрсэн хэнийг үү? Бүрсэн явж байгаа. Ер нь барай заслын хийж байгаа танд одоо сайн болсон хүмүүс байдгүй. Байлгүй яах вэ? Одоо ерөөсө барай зас надад миний барай заст орсон бүх хүмүүс над руу байн уцтна. За иргэн мөсөгчтэй та бүхэн оннго барай заслын төвтэй танилцлаа. Харин одоо би бас нэг нэвтрүүлэг сурвалжлагчийн хувьд бас нэг блог гаргуулчихъя гэж бодож байна. Хүмүүс болгонд блог байдаг гэсэн тийм ээ. За. Ялангуяа энэ орчин үеийн хүмүүс ерөөсө хараа гэрээсээ машин, машинаасаа шууд гэр, байшин ийм болсон байхгүй. Тэгэхээр ч сул болоо хараа. Блоко.
Энэ хараа. Энэ бодлого чинь. Яа. Энэ ямар их бодлого юм? Гар дийлэхгүй барьж. За. Яа. Яа. За ирэх юм үзэгчтэй тав их сая харна. Анан гоо наа ч аара ширүүдээд байгаа юм шиг. Анан гоо наа ч аара шил. За бодлого чинь гаргана. За. Энэ бодлогын бодлог. Одон сул сул сул. За. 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 Анан гоо энэ ирэх гэсэн сая анан гоо. Ирэх гэж байна. Босхой на. Босхой на анан гоо. За, зинхэнэ чи яаж аврагдаад байна? Анан гоо. Яг. Одоо яах вэ анан гоо? Ээ. Аа, надагач яана. Босхой на анан гоо, босхой на. Заа, одоо шиш. Босхой на анан гоо. Яа, бодох юм. Яаж буцаахаа юу гэсэн мэдгүй. За, ирэх юм үзэгчтэй. Энэ бол тасгалын юу гэсэн ороод ажилдаа хэлсэн багхгүй. Тийшэл хэлсэн. Одоо яах вэ? За ирэх юм үзэжтэй. Тон утахгүй миний блог зүгээр болчихлоо гэж найдаж байна. Яа, зурхтаа онтрох. Яа, зурхтаа туршлах. Аа. Гинтлээ ёо, хоёул гинтлэр ёо. Яасан бэ оноо? Би блог буцаад би буцааж чадахгүй юм байна. Гэхдээ яаж юм бэ оноо? Утраа чи. Чи би ажилтаа явж штэ оноо. Хат утраа хөш. Утраа. Оноо. Ирэх юм үзэжтэй. Сити ньс мэдээллийн хөтөлбөр үүгээр өндөрлж байна. Та бүхэн шинэ онд инээдхөр баяр баясгалаар дүүрэн байж амьдрал чинь үргэлж хайраар бэлтгэж байх болтугай. Шинэ оны баярын мэндийг хүргье.